Сайн байцгаана уу үзэгчид ээ. Манай TV24 телевизээс бэлтгэн явуулдаг Social Paparazzi нэвтрүүлгийн маань өнөөдрийн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За. За үзэгчид ээ энийг үзэж байгаа өдрийн мэндийг хүргэж байна. За одоо хойл ер нь юу хийж байгаа вэ? За тэгэхээр өмнөх дугаараараа бид бүхэн та бүхэндээ бяцхан инээд бэлэглэхээр дуу дуулж үзүүлсэн байгаа. Тэгэхээр өнөөдрийнхөө дугаараар яах гэж байгаа вэ гэхээр зэрэг бид хоёр яг өнөөдрийнхөө дугаарыг үзэж байгаа хүмүүст та бүхэндээ зориулаад, үзэгчдэд зориулаад 10 төрлийн үг бичсэн байгаа. Гэхдээ энэ үгийг бид хоёр хоёулаа хэн ч мэдэхгүй үг байгаа. Одоо энэ дундаас сугалаад хэн нэгэн сугалаад түрүүлээд энийг булааж авна. За. Булааж авсан хүн нь 5 тоолохын дотор тухайн үг орсон шинэ жилийн холбогдлолтой дууг дуулна. За. Дуулж чадахгүй бол 5 тоолоод дуулж чадахгүй бол нөгөөндөө паслна. Тэр хооронд чи бодох нь шүү дээ. Гэхдээ одоо чи би авлаа гэхэд чи 5 тоолох нь шүү дээ. Чамайг авчвал би 5 тоолох нь шүү дээ, тэ. За тэгээд хамгийн олон дууг дуулж чадсан ялагч болно. Дуулж чадаагүй шийтгэлтэй. За. Ямар шийтгэлээр шийтгэл? Шийтгэл мэдэхгүй шүү дээ. Чи ямар шийтгэлээр шийтгэх, би ямар шийтгэлээр шийтгэх мэдэхгүй шүү дээ. За, аль нэг шийдэх үү? За. Сугалгаа шийтгэж байгаа шүү дээ. Авахыг бол булаацалдана гэсэн. Аха за. 1 2 3 1 2 муу санаа. За. Ма. Шинэ жил. Оо, та ингээд уншлаа чи шал тэнэг юм биш. Та ингээд уншаа бодчих нэ. Зүгээр шууд ингээд тавьчих хэрэгтэй юм шүү. Зүгээр дэлгээ тавих хэрэгтэй юм. Тийм. Тэгэхгүй болохоор чинь шал тэнэг юм биш. Шинэ жилтэй холбогдолтой зөндөө байгаа шүү дээ. За. За яг за та баг. Шинэ жилийн үдээш ширхэг цасан хаялаа. Шинэ амьдралын эхлэл. Шинэ онтойгоо ирлээ, ирлээ. За. За яг та нэг оноо. За энийг ишлүүлчих үү. За. За шууд дэлгээ тавих нь шүү дээ. За. Дуурлал гинэ. Бажара. Бажара бажара дурлал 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 дурлал. За. За жаарай. Я чи шал тэнэг юм байна. Ерөөсөө байж байгаарай. Та. За түр тавьчих. Санаж байгаа дуулъя. За. Байж байгаа дурлал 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 дурлалтай холбоотой ямар шинэ жил вэ? Дурлал. Шууд зохиох уу? Окей, дурлалтай байгаа. Байгаа байгаа байгаа. Дурлалт дурлал орсон ямар шинэ жил дуу байд юм бэ? Үзэгчид ээ санаарай. Үзэгчид ээ одоо шипийг өгөөрэй. За байж байгаарай. 5 minutes later. За түр алгасах уу? Тэгээ. За түр алгасан ийш тавьчих. Наа чинь бүр За ямар ч гэсэн олъё заяа. За дараагийн үг. Бялуу гинэ. Бялуу тоос гэж олж болох юм уу? Бялуу. А байж. Аа байж гараа. За. I stop-ийн шинэ төгсгөлийн юу гэдэг билээ. Дахилтаас нь эхлээд хий санаадах л та. Нөгөө юу цэлмэний юу гэж тоглодог билээ? Аа санаараа санаараа санаараа. Би бол бүр санахаа сануулч би өмөөр л. Хүслийн шинэ жил үү? Тий, биш ээ. Төрийн тэргүүн үгийг хэлж тэр төрийн тэргүүн үгийг хэлэх тэр торгон цагт төрсөн гэлээ цуглаараа хэн ч битгий хоцроорой. Хэн ч битгий хоцроорой. Одоо шууд зохио зохио яагаа. Зөвлөө. Хэн ч битгий хоцроорой. Бялууга хуай гэдэг үг байхгүй шүү. Окей. Алгасан. Тэр хоорондоо санах уу? Яа энэ бүх үгээ алгасаар идэл бараг таарах юм шүү. Ямар балаа юм бэ? Тоогийнх ямар аймар аймар үг бичээд өгсөн юм бэ? За. За. Хүсэл мөрөөдөл. Хүсэл мөрөөдөл. За яаж гараа. Хүсэл мөрөөдөл. Хүсэл мөрөөдлийн шинэ жилээр гэдэг дуу байдаг даа. Би худлаа яриад байгаа. Үгүй Би худлаа яриад. байт юм аа. Хүсэл мөрөөдлийн шинэ жилээр гэж ямар дуу вэ? Аа, байт юм аа. Би чи та аян орж ирдэггүй. Шинэ жилийн хүсэл мөр. Тоогийн Тоогийн юу хичээд өгч Та ерөөсөө дуу бодож өгөөч. За, түр алгасъя. За. Төгсгөлд нь оруулчих. За. За. Ма. Хайр. За. Нийтлэг үг болохоор та. Хайрыг. За. 1 2 3. Хайрын цасан бороод норон. Тэр чинь шинэ жил. Наа чи шинэ жилийн дуу биш шүү дээ. За, тэгвэл 1 2. Хайрт мэ. Шинэ жилийн дуу бас биш ээ те. Шинэ жил биш. За, 1 Хайр. 2 Хайр. 3 Хайр. 4. Тоог нь тоолооч, би ч санахгүй байгаа байхгүй юу, хэцүү. За. За чи бодож юу чи. Хайр. Хайр. Үзэгчид ээ. Хэрвээ та бүхэнд дуу орж ирж байвал коммент хэсэгт бичээд. Яг одоо явуулаарай. Саная. Хайр. Хайртай хүнтэйгээ шинэ жилээ тэмдэглэсэн тухай дуу байж л байгаа. Хайр. Хайртайгаа шинэ жилээ тэмдэглээ гэсэн дуу байх бол байгаа л. Йоо, тоёа. Би бодоод байгаа байхгүй юм чи. Боль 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 боль. Энэ нэвтрүүлэг ингээд болъё. Окей. Энэ чи шал тэнэг идэвэ шүү. За. Зүгээр ингээд бол дуусах бол госгол юм байна. Тийм. Шинэ жил гэхээр энэ жоохон хэцүү. Цас. За за. Би за. Би яг мэдээд байна. 5. Аа, яг одоо яг мэдээд байна. За, нэгэн ч гэсэн дуу дуулъя. Дуулъя. Оо! Энэ очин нэг насыг нэмлээ. Цэцэг ургах шиг цасан охид өслөө. Гоё чимгээ зүүсэн ногоон гацуу. Гоо сайхан ач авал гэр бэлэглэн. Над чамд нэг насыг авчирлаа. Номхон өд шинэ жил ажиллан ирлээ. Тэрэн сэтгэлийн бэлэгдэл өвгөн аав. Даран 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 даран. Зөөлөн зөөлөн хаялах цасан ширхэг. Зөрөөд өнгөрөх бүхэн ирээсгэлсэн. Шинэ жилийн мэдээш. Зөв хүсэл мөрөөдөл. Түүх авчирлаа гээд дуусчаад бараг. Би хоёроо наасан. Зөв. За, окей. Яг санаагүй зүрх байна надад. Анхны хайр хүчтэй ч. Анхны хайр. Хайрхан. Анхны хайр. Анхны хайртайгаа тэмдэглэсэн тэр миний шинэ жил. Тэр зөв үгүй уншиж байгаа. 30 оноо үдцгээе, шинэ оноо үдцгээе гэдэг юу ч хэлээ. Хүртэйгээ. Тийм ээ. Тэгээ залуусаа бүгдээрээ хуучин оноо үдэцгээе, шинэ оноо үдцгээе. Яа за. Анхны хайр. Анхны хайр. Анхны хайр бэлэглэсэн. Come on, baby. Залуусаа шинэ жилийн дуу чи яг цагаас болохоор энэ үгнүүд чи ордоггүй юм байна. Манай энэ үгийг өгсөн ямар ч үг оруулж өгөөгүй байна. Үг оруулж өгөөгүй. Ямар ч дуу оруулаагүй бичсэн байна. Оо, битүү фильтрээр таарлаа шүү дээ. За маа. Тэгвэл дараагийн үг. Хүүхэд нас. Хүүхэд нас. Тэр хэрвээ байдаг бол Хамгийн нэг чинь хүүхэд нас ордог шүү дээ. Энэ дээр 21 зуун дээр хамгийн Шинэ жил дээр юм уу? Хамгийн сүүлд хүүхдүүдийн нийт дуусдаг чинь 21 зуун биш лөө. Мэдэхгүй. Би тэрийг багтаа явдаг байсан шинэ жил болгоноор төгсгөлд нь хүүхдүүдийн нэг амар хөөрхөн юм биш. Аа, гацуур, гацуур, гацуурхан, гацуурхан. Гацуурхан ган ган ногоон гацуурхан. Зундаж өлдөөш ногорно. Цэвэр агаар бэлгэлнэ. Бүд багийн бүтэн дуутай. Гацуурхан, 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 ган ган ногоон гацуурхан. Ган ган ногоон гацуурхан. Зундаа өлдөөш ногорно. Бэлдэн нүдэлтмэн цэвэр агаар бэлгэлнэ. Гацуурхан, гацуурхан, гацуурхан. Наа чи хүүхдээс гэдэг байх юм. Байхгүй юм бэ. Хүүхэд нас гэдэг зүгээр шууд дуу дуулах уу? Тэр хэлдэг шүү дээ. Хүүхэд нас нь хүргэж өгдөг. Аа тэр хэрвээ байдаг бол. Өвөө. За за. Мэдээ. Өвлийн өвөөг авчирч өгсөн тэр нэгэн бэлэг. Хэр сайхан бэлэг байж билээ. Өвлийн өвөө, өвлийн өвөө. Өвлийн өвөөг бичсэн таталтай байдаг лөө. Ядаж. Мэдэхгүй. Тийм ч байдаг юм шүү. Би чи өвөө, өвөө, өвөө. Шинэ жилийн үдших цасан хаялаа шинэ амьдралын эхлэл шинэ онтойгоо. Ирлээ, ирлээ. Өвлийн өвгөн цасан охидоо дагуулад ирдэг гэдэг чинь зүгээр мэндчилгээ. Зүгээр мэндчилгээ гэдэг байхгүй тий. I'll have to ask my accountant about that. Өвлийн өвөө. Өвлийн өвөө. Эмээ өвөөтэйгөө. Шинэ жилийг сайхан тэмдэглэлээ. Мандрын үнэртэй ширээ их элбэг хангалуун байлаа. Өө, бачаарай. Нөгөө нэг дуу чи юу лээ? Нөгөө нэг Sweet Emotion хамтлагийн. Sweet Emotion. Дан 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 дан. Юу гэж эхэлдэг билээ? П базар байна. Санах нь уу? Санахгүй нэ. За. Цасан охин. Сайн чамтаа. Авмаар байна. Авмаар байна. Аа, би сая өвлийн охин цасан охиныг дагуулад гэж хэлсэн шүү дээ, тэ. Энэ юусо булаацалдах үү те, за маа авч. За та авчихаа. Цасан охин. Тэр Ариунагийн дуун дээр юм. Цасан охид бүжнэ. Цаал буурал. Хоёулыг нь авсан шүү. За дуулах. Ширхэг шинэ жилийн үдээш ширхэг цасан хаялаа шинэ амьдралын эхлэл чинь одоо ирлээ ирлээ. Тэнгүүтээ. За а яг тэнд болчих зүгээр тэгж бадаг. Тэ тэнгүүтээ. Цас буурал. Дун дара дан дан өрөөлөх нэр мартлаа. Өн дара дан дан. Гоёлоо зүйлээ. Баг нь орж ирдэг. Шинэ жилийн үдээш. За амжилттай чинь хоёроос шинэ амьдралын эхлэл чинь одоо ирлээ ирлээ. За энэ 6 үг болвол хоёлаа шууд Цасан охид бүжнэ. Энэ бол орцсон тий. орцсон. Цаал буурал өвөө. Цаалбуур өвөө. За тэгээ цаашаа дуулах байна. Худлаа яриад байгаа юм шиг санагдаад явж байгаа чи. Худлаа ярьсан шүү. Цаал буурал өвөө сар жилээ угтлаа тийм ээ. Байна. Хоёулаа байна. Цасан охид бүжлээ. Цаал буурал өвөө сар жилээ урлаа. За, за. Yes. Дөрөв оноо. Нэвтрүүлэг эхлэхээс өмнө яг энэ дууг та сонссон юм шиг байна тий. Үгүй. Би энэ дөрөв дөрвөл энд биш. Оо ямар ч дуу мэдэхгүй. Бялуу хайр. За одоо үзэгчдээ бялуу, дурлал, хайр, хүсэл мөрөөдөл, хүүхэд нас, анхны хайр гэсэн 6 үг үлдсэн. Энэ 6 үгэн дээр та бүхэнд мэдж байгаа дуу байвал яг дуугаа дууныхаа үгийг ч юм уу те эсвэл дууныхаа клипийг доор талд нь бичээрэй. Гэхдээ яг үнэндээ бид хоёр бол энэ дээр бол фейл хийлээ. 5 minutes later. Ямар дуу вэ? За тэгвэл одоо зүгээр ингэж. Одоо үзэгчид угаасаа бид хоёр 6 дууг нь бол угаасаа олсонгүй. Тэ энэ дуу бол дуулж чадсангүй энэ үг орсон дууг. Тэгэхээр шууд зүгээр YouTube-ээс энэ үгнүүдийг хайгаад энэ үгтэй холбогдолтой шинэ жилийн дуунууд байна уу бүгдээрээ үзье. За тэгэхээр үзэгчдээ ямар ч байсан нэлээд удаан хугацааны эцэст ингээд бүр яг хайсны эцэст ямар ч байсан дурлал, хайр, хүсэл мөрөөдөл, анхны хайр гэсэн яг энэ дөрвөн үг орсон дуу ямар ч байсан бол байдгийн байна. Яг цагаа болохоор хүний толгойд бол орж ирдэггүй юм байна. Тэгээ энэ үгнүүд маань нөгөө нэг ямар нэгэн дууны эхэнд биш, төгсгөлд нь биш, эсвэл нэг бадагны урд толгой хэсэг биш яг нөгөө нэг дуулж байгаа яг мөрнийхөө дунд нь байгаа учраас яг толгойд шууд орж ирдэггүй юм байна. Ямар ч хэцүү үгнүүд өгсөн байна. Тэгээд ямар ч байсан нэлээд олон дуу сонссны эцэст хүүхэд нас бялуу гэдэг энэ хоёр үг орсон шинэ жилийн дууг ямар ч бид хоёр бол олж чадсангүй. Хэрвээ үзэгч та бүхэн бас хэрвээ энэхүү үгтэй холбогдолтой дуунууд олсон бол коммент хэсэгт бичээрэй. Эсвэл линкийг тавиарай, бид бүхэн сонсож үзье. Тэгээд дараа дараагийнхаа яг иймэрхүү челленж та ямархуу төрлийн бас челленжийг үзмээр сонирхмоор бас хармаар байна. Тэр тухайгаа санаагаа бас бичих боломжтой байгаа шүү. Мөн дээрээс нь бас өшөө илүү сошиал папарацтай холбогдолтой мэдээлэл байх юм бол тэр бүхнийг бас бид бүхний пэйж хуудас руу мессежээр илгээх бас боломжтой байгаа. За тэгээ бүгдээр ямар ч хэлсэн давхар бүгдээрээ энэ үгнүүдийг бас тааж дуулсан гэдэгт итгэлтэй байна. Бүгдээрээ хамтдаа хөгжилтэй байсан гэдэгт бас итгэлтэй байна. Ямар ч байсан Линда бол би хожсон. Шийтгэхэр болсон. 10 дууны хоёрыг дуулаад намайг хожчихлоо шүү дээ амар. Гэтэ бид үзэгчид маань бид хоёроос түрүүлээд энэ үгнүүдийг сонсоод дуулсан байх тийм. Дуулсан байх. Би бол тэр дуулсан гэдэгт нь бол итгэлтэй байна. Итгэлтэй байна. За. За тэгээ ямар ч байсан хамт байсан та бүхэндээ бүгдээрэнд нь баярлалаа. Тэгээ тун удахгүй одоо он солигдож 2021 он маань бид бүхний хаалгыг тогшиж шинэ цаг хугацаа бас эхлэх гэж байна. Тэгэхээр бүгдээрээ 2021 онд ямар ч байсан амжилт бүтээл аз жаргалаар дүүрэн байх болтугай гэж дахин дахин телевизийнхаа зүгээс болон өөрийнхөө зүгээс мөн Линдагийнхаа зүгээс та бүхэндээ хүргэж байна. Линдагийн хувьд бас мэндчилгээ дэвшүүлэх байх тий. Яг таны хэлсэн дээр нэмээд эрүүл их байгаасай л гэж одоо хүсэж байна да. Тийм угаасаа эрүүл байхад бүх юм болно, эрүүл байхад бүх ажил бүтнэ. Тэгээд тун удахгүй бас ковид гэдэг энэхүү өвчин маань бас цар тахал маань бас удахгүй ангижирч алга болж бид бүхний сайхан цаг бас ирнэ гэдэгт итгэлтэй байна. За ямар ч телевиз үзсэн бүх үзэгчдэд баярлалаа. Бас хамт тоглосон үзэгчдэд бүгдээрэнд нь баярлалаа. Дараа дараагийн дугаараа та бүхэндээ маш гайхалтай шинэлэг зүйлүүдээр та бүхэндээ угтахыг бас хичээх болно. Ингээд өнөөдрийнхөө нэвтрүүлгийг өндөрлөж байна. Үзэгчдээ бүгдээрэнд нь баярлалаа. Дараагийнхаа нэвтрүүлгээр дахин уулзъя, баяртай үзэгчдээ. Баяртай.